За, сайн байна уу? Хаа хүрэх байх аа? Аа, явч. Кинг орч. Байна уу? Би хаана явд вэ? Ганц өдөр машин явахгүй гээд таксид онигоо болоод явж л байна. Чи одоо дандаа нэг мөнгө төгрөг гуйж асууж явах юм аа. За, юу юм тэ, хэд юм? 10 сая юу? <laughs> Чи одоо дандаа нэг 10 20 гээд нэг жижигхэн мөнгө асууж явах юм аа. Жоох 100 мó 200 200 гэж ярьж болдгоо юм уу? Энэ 12 сая төгрөг өөрөө зохицуулж чадахгүй юм чи одоо. Чаа. Жоохон асууч. Ингэсээ зогсож байгаа. Ороо зогсчлоо над руугаа. За. За, хайрчлаа. Зөвхөн 5000 гарч байгаа юм даха. Аа? 5000. Яхаар 5000 гарт юм? Үгүй, энэ километрээрээ явбал 5000 гарчлаа. Хэдэн километр юм хаа? 2 км 500. За, зүгээр гарч. Чи мөнгө нэмээд байгаа юм уу? Үгүй ээ, юу гэж нэмэх вэ? Угаасаа яг юм ханшаараа л явж байгаа. Оо, пүүр ингээ чи ингээ мөнгө завшиж сурчихсан юм байна те. 3000 гардаг газар заяа. Юу яриад байгаа юм чи? Мэдэхгүй гэж боддог юм аа. Үгүй ахаа, би уг нь та Би дандаа явд юм чи би мэдэж. 3000 гарт юм. За ахаа, за. 3000 авах авахгүй бол боль зүгээр. За, 3000 шил. Ямар За, сайн байна уу та? Сайн байна уу миний дүү. За, амгалан орч. Амгалан. За. За, ханиа хүүхдүүдээ авцсан уу? Аа, энэ одоо ажлаа тараад авчиж байна. Өнөөдөр цалин буусан арай. Бас нэг баяртай мэдээтэй. Хайран шагнуулсан. Захирал сайн ажилласан гээд 100 мянган төгрөгийн нэмэлт цалин урамшуулал олгоод тий. Лээ багш нэг юм фондны мөнгө зүг гээд нэхэдсэн, тэрийг шилжүүлээрэй. Доод талын нөгөө нэг дэлгүүрийн өөр хийд байгаа лээ. Өнөөдөр бараг тэрийг дачих байх шүү арай. Мах цах аваа те. Махтай шөлтэй сайхан хоол хийж идэх хэдүүлээ. За, хайран одоо удахгүй очиж байна. Таксидад очиж байна. Тий. Яа, автобус үлээгээд за яах вэ? Ганц удаа таксидахад зүгээр ч та арай. Тий. За, ах шагнуулчтай тий. Аа, харин тий шагнуулаад. Тэ сайхан байна оо. Бас олон түмэнтэйгээ ажилласны буянд те. Тийм шүү дээ. Тийшээ зам нь жоохон эвгүй, ах нь тэр хавьцаа ингээд шахаа зогсож. Тэгээ ах нь цаашаа өөр алхаа авч. Ууг нь ч та 20 гарч ин. Гэтэ 15 өгчих хаа. Юу Тэр гоё өдөр юу болж байгаа юм ярьж чи тий. Зүгээр ахаа зүгээр 20 гарсан бол 20-ыг шилжүүлэлгүй яах вэ миний дүү. За, ах нь 30-ыг шилжүүллээ шүү. Ээ. За, зүгээр Яах, яах, яах. Тийм шүү, зүгээр. Хүүхдүүд хүүхдүүд юм авч өгөлтэй За яах вэ миний дүү, адилхан амьдарч байгаа хүмүүс байна те. За, амжилт ах дүү. За, за. Ажлын амжилт. За, баяртай миний дүү. Баярлалаа..